Бодлого тодорхойлогч, зах зээлийн түлхүүр тоглогчдын дунд эрүүл өрсөлдөөн, хөгжил, бүтээмж, инновац боожих боломж. Сорилт дагуулсан галгарсан асуудлуудад дүн шинжилгээ хийж, бодит санаачлан, үйлдэл гаргалгааг хамтран хилэлцэх холбоос. Анализ шоу засаглалт нээлттэй зах зээлд шударга зарчмыг нэхнэ. Өдөгч та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Анализ, засаглал ба зах зээл хөтөлбөрийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За бид өнөөдрийн дугаараараа та бүхэнд даатгалын салбарт шинээр нэвтэрж байгаа бүтээгдэхүүний талаар илүү онцлон хүргэх болно. Өөрөөр хэлбэл даатгалын салбарын гол тоглогчид, за мөн харилцаа холбооны салбарын гол тоглогч хэрхэн хамтарч ажиллаж илүү эрүүл мэндэд чиглэсэн инновацлог бүтээгдэхүүнийг зах зээлд нэвтрүүлж байгаа талаар илүү хөндөн ярилцах болно. Та бүхний өмнө студидээ бид Mobicom корпорацийн стратеги хариуцсан дэд захирал Үнэнбат захирал, за мөн Connect Life даатгалын компани гүйцэтгэх захирал Чулуун Пүрэв, энэ студийн үүсгэн байгуулагч стилист Гай Анж нарыг ураад байна. Тэгэхээр бид нэвтрүүлгийн агуулгуудаа та бүхэнд хэвлэл мэдээллийн салбарын 7 платформоор дамжин хүргэж байгаа илүү хүртээмжтэй мэдээллийг цаг алдалгүй хүргэхээр зорж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн та бүхэнд маш их баярлалаа. За яагаад ган инжигээ урьсан бэ гэхээр бид нар өнөөдөр хорт тавдрын даатгалын талаар ярилцсан. Хорт тавдрын эрсдэл нь өөрөө яаж тохиолдол, яаж онцлогддгийг, энэ төрлийн даатгалын бүтээгдэхүүн зах зээл нэвтэрснээр ямар боломжийг бий болгодгийг гихчлэн маш өргөн хүрээний асуудлаар ярилцах гэж байгаа. Тэгээ ган инжийн маань хувьд бол та бүхэн мэдэх бах тий. Бас олон нийтэд өөртөө тохиолдсон хорт тавдрын тохиолдлын талаар нээлттэй хуваалцаж тий, хувийн туршлагаа хуваалцаж бас дараагийн эрсдлүүдээс хэрхэн хамгаалах уу, яаж даван туулах уу гэх мэтчлэн маш үр дүнгуудээ нээлттэй хуваалцдагт маш их баярлалаа. Тэгэхээр энэжээ маань хизээ ер нь онцлогдсон бэ хорт тавдраар. Тэгээд яг онцлогдохоос өмнө ер нь хорт тавдрын даатгалд хамрагдсан байсан уу? За би яг хорт тавдраар онцлогдоод 2 жилийн болж байгаа. 2 жилийн өмнө Монгол улсын хорт тавдрын үндэсний төвдөр яг хавдрын онш авч ирсэн. Тэгээд түүнээс хойш яг даатгалын талаар мэдээлэл авч ирсэн болохоос тэрнээс өмнө надад хорт тавдрын даатгал юм амьдралын даатгал Монголд байдаг ч гэж би мэдээгүй. Ер нь байдаггүй ч байсан байж магадгүй, эсвэл би мэдээлэл муутай байсан ч магадгүй. Тэгээ миний хувьд бол даатгал байгаагүй. Тэгээ дараа нь Солонгос, Бүгд найрамд Солонгос улсад чод имжлүүлэхэд тийм даатгал байдгийм байна. Хүмүүс нь ингээд хэрэглээд хөнгөлүүлээд явдгийм байна гэдгийг олж мэдчихсэн. Тэгэхээр Монголд гадаадад дэмжлүүлээд одоо ирсэн байгаа гэсэн үг тийм. Хяналтандаа явж байгаа юм. Хяналтандаа. За их баярлалаа. Тэгэхээр энэжээ маань бол өөрийнхөө сошиал хуудасаар тийм яг л процессоо бүгд олон нийтэд илэн далангуй хуваалцаж ирсэн. За яг одоо тоо баримтыг хараад үзэхээр 2024 оны байдлаар нийт Монгол улсад нас баралтын шалтгаан бол хамгийн дийлэн хувь нь хорт тавдрын төрлийн өвчлөл бол байд юм байна. Бусад өвчлөлийн шалтгаанууд бол нийтдээ 74.7% бүрдүүлж байгаа ийм тоо баримт байгаа. Тэгэхээр бас нэг онцлогтой зүйл маань Mobicom корпорац өөрөө хэрэглэгчдээрээ суурлаад бас зөвхөн Mobicom-ийн хэрэглэгч гэлтгүү олон хэрэглэгчдэд боломжийг олгож энэ хорт тавдрын даатгалын бүтээгдэхүүнийг нэвтрүүлсэн байгаа. Тэгээд Connect Life-ийн тухайд бас хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Энэ даатгалын бүтээгдэхүүнийг хизээнээс эхэлж одоо загварчилж гаргаж ирв, хэрэгцээ шаардлагыг ер нь яаж олж илрүүлв? Чулуун Пүрэв захирлаас төрүүлжсэн тийм. Энэ хорт тавдрын яг зөвхөн ч бас яг хорт тавдрын тухай асуудал биш, амьдралын даатгалын компани Connect Life гэдэг. Тэгэхээр энэ амьдралын даатгалын компани гэдэг нь одоо ямар үүрэг одоо оролцоотой энэ одоо салбарт ажиллаж байгаа гэхээр ерөөсөө энэ өрхийн санхүүдээр ирж байгаа энэ том цохилтуудыг одоо илүү зөөлж зорилготой. Тэгээд мэдээж нэгэнтээ ингээд одоо ирж байгаа цохилтыг зөөлсөн бол цааш нь илүү доктортой санхүүгийн төгс доктортой болгож өгөх юм зорилго бүх юм хоёр төрлийн бүтээгдэхүүн үйлчлэгээ зах зээл рүү гаргадаг. Тэгэхээр дотор нь бол олон бүтээгдэхүүн бий. Тэрний хамгийн ихний одоо эрсдэл бол одоо монголчуудад ийм тулгамдчаад байгаа эрсдлүүдээс эхлэх хэрэгтэй. Тэгээд тэрний нэг нь бол энэ одоо хорт тавдрын одоо даатгалын тухай асуудал яригдчихэж байна гэсэн үг. Энэжээгийн хувьд хорт тавдрын талаар ер нь өмнө нэгэн тойронд тохиолдлууд хэрэг мэдрэгдэж байв. Одоо монголчуудын нийтлэг бас өвчлөлийн шалтгаан болоод байна шүү дээ. Яг нийгэм өөрөө энэ талаар ер нь хэр мэдээлэлтэй байгаа юм шиг санагдаж байна. Надад болохоор ер нь би өөрөө хорт тавдар тусахаас өмнө надад хорт тавдрын хавдартай хүн ерөөсөө таньдаггүй байгаагүй. Тэгээ хорт тавдар тусаад итгэсэн чинь
одоо хорт хавдартай хүнээс илүү таньдаг хөнгө болсон. Айгүй олон одоо хорт хавдартай таньдаг мэддэг хүмүүстэй болсон гэсэн үг. Тэгэхээр энэ нь болохоор нэг талаараа хүмүүс магадгүй ийм нэг бабл буюу хөөсөн дотроо яг хорт хавдар туссан буюу хорт хавдартай хүний гэр бүлэл мэддэг, тухайн өвчин зовлон мэддэг. Тэр одоо аюулыг мэддэг. Гэхдээ тэрнээс цаашаага хэрвээ ингээд өөртөө тохиолдог бол тэр талаар ер нь мэдлэг мэдээлэл маш хомс байдаг гэж би ойлгож байгаа. Тэгээд тэрнээс хойш яг мэдээд эхлэх юм бол энэ хорт хавдар гэдэг бол Монгол улс даяар хамгийн их том нүүрлэж байгаа аюул юм а гэдгийг бас ойлгож болох байна. Бидний ойлголтоор бас нийтлэг ойлголтоор яг хорт хавдрыг настай хүмүүс тусдаг ч гэдэг юм уу те. Гэтэл ингээд сүүлийн жилүүдийн тоо баримтыг харахаар 25, 30, 35, 40 гэх мэтчлээ эдгээр насныхан бол бас тохиолдлууд ихээр нэмэгдэж байна. Яг харилцаа холбооны салбар гэдэг талаасаа өмнө бацагчлаа яагаад энэ төрлийн даатгалыг өөрийнхөө бас бүтээгдэхүүн одоо үйлчилгээг хэрэгэлдэг хэрэглэгчтэй санал болгох болов хизээнээс энэ судалгаа эхэлсэн. Бас яг яагаад энэ амьдралын даатгалын бүтээгдэхүүн дотроо хорт хавдар дээр бас суйрлах болов. За баярлалаа. Тэрнээс өмнө би нэг яагаад Mobicom корпорац даатгалын бизнес хийх гэдэг байна. Бизнест оролцоод байна гэдэг талаар нь тайлбарлая. Тэгээ яг нь Mobicom корпорацийн үндсэн үйл ажиллагаа бол харилцаа холбооны компани. Хэрэглэгчид одоо өөрийнхөө сүлжээгээр дамжуулаад одоо хүнтэй холбогдох дата интернет хэрэглээг санал болгож байгаа. Тэгээ энэ бол хэрэглээ бол одоо ингээд үндсэндээ тогтоод ингээд хэвийн болоод өнгөрсөн 29 жил одоо бид нэр ирэх жил 30 дахь жилдээ болж байна. Тэгэхээр хэрэглэгчид бид нар илүү одоо сонирхолтой лайфстайл гэж ярьдаг илүү өргөн бүтээгдэхүүн сонголтуудыг энэ одоо нөгөө дид үтсээ ашиглаад өгөх нь одоо бидний үүрэг байна. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрийн одоо аппликейшн дижитал шийдлүүдээ гаргацсан байна. Тэгэхээр тэр дижитал шийдлээр дамжуулаад тэр гар утсаар дамжуулаад хэрэглэгчид бид нар бүх төрлийн бүтээгдэхүүн үйлчлэгийг санал болгож болох юм. Тэгэхээр тэрний нэг нь болохоор даатгал байсан л да. Тэгээд даатгалыг бид нар өнгөрсөн 3 жилийн хугацаанд нэлээд тийм нухацтай судалж хамтрагч Connect Life компанитайгаа ажиллаж байгаа. Тэгээд яг эцсийн үндэ бид нар за энэ бол үнэхээр бид нар одоо хэрэглэгчид болон тэдний гэр бүл зориулсан бүтээгдэхүүн байжлах юм аа гэдэг үндснээс гаргаж гарсан ба. Тэгээ энийг бид нар гаргахтаа бас яг анхны бүтээгдэхүүн ямар байх юм бэ тэн дээр бас нэлийн хоорондоо ингээд зөвлөдөж ярилцсны эцсээр бид нар тоо статистик дээр үндэслэж байгаа. За энэ үнэхээр хорт хавдрууд бол Монголд бол асуудал юм байна. Тэгээ дээрэс нь асууралтын шалтгаан дээр бол хамгийн гол их усрын болж байна гэдэг. Тэр эдийн тоо мэдээлэл дээр үндэслэж байгаа бид нар за тэгвэл бүгдээр одоо эхний ээлжинд бүтээгдэхүүнээ хорт хавдрын эсрэг бүтээгдэхүүн гаргая гэдэг. Тэгээ энэ бүтээгдэхүүнээ гаргахтаа бид нар зүгээр нэг гаргаагүй хүмүүст ойлгуулах хэрэгтэй байна. Одоо бүх хүмүүс одоо даатгалд чи ямар хэрэгтэй юм бэ гэдгийг ойлгохын тулд зүгээр ингээд гаргаад ингээд бүтээгдэхүүн гаргаад явах юм бол хүн авахгүй юм байна л да. Тэгэхээр бид нар эхний ээлжинд яасан гэхээр шууд одоо Mobicom-ийн одоо нийт хэрэглэгчтэй тэр зэсмээ одоо яг дараа талбарт юм уу холсон талбарт хэрэглэгчтэй шууд ингээд үнэгүй өгч. Тэгэх юм бол яг тэр хүнийг яг өөртөө ингээд суулгаад аваад яг ингэ хэрэглэх тэр болцоог нь уяалсан тэр санаа. Одоо тоо баримтыг харахаар 2015 онд хорт хавдрын өвчлөл 4000 гар хэмжигдэжсэн бол өнгөрсөн оны байдлаар бараг 2 дахин нэмэгдсэн ийм зүйтэй байгаад байна. Даатгалын бүтээгдэхүүнд нэг ийм зүйл өгдөг шүү дээ. Буцаад нөхөн төлбөр авъя гэхээр яг одоо нөгөө онш маань хэр баттай байна вэ гэдэг ч юм уу те. Тэрийг яаж шийдэж байгаа вэ? Хамгийн ихний шаардлага болох те. Одоо энэ дээр бас бүртгэгдсэн эмнэлгүүдийн бас тоо статистик байна. Нийт тохиолдлын одоо дийлэн хувь нь бол Улаанбаатар хоттой те хавдар судлалын үндэсний төв дээр онцлогдож байна. Энэ онш яаж аппликейшн дээр суурилсан энэ дижитал ертөнцид одоо яаж баталгаажих вэ гэх мэтчлэн энэ технологиг юу нь яаж шийдсэн байгаа вэ? За тэгмдэж дижитал даатгалын компани гэж байгаа. Тэгэхээр нөхөн төлбөр бол бас мөн адилхан дижиталар шийдэгдэж байгаа. За энэ одоо Монгол улс бол энэ хорт хавдрын одоо бүртгэл хандлтыг ийм одоо мэдээлдэг одоо ийм одоо тогтолцоот бүгдээр ингээд дэше бүх одоо орчны байгууллагасаа ингээд нэгдсэн одоо эрүүл мэндийн яамруу мэдээлэл төвлөрдөг ийм одоо тогтолцоотой. За тэгээд бид нар бол ер нь хорт хавдрын нөгөө яг хорт хавдрыг оншилж байгаа эмнэлгийн дүгнэлт. За тэгээд дээрэс нь нөгөө яг эцсийн шинжилгээ гэж байгаа патологийн шинжилгээ гэдэг хоёр мэдээллийг оруулаад нөгөө хэрэглэгч маань аппликейшнаараа оруулаад за тэгээд явангууд тэрийг одоо химилийн ойноор ихний ээлжинд үнэлээд за үнэн байна уу үгүй байна уу гэдэг одоо биений үнэлээд за тэгээд ингээд эцсийн одоо шалгаж байгаа экспертүүд шилжүүлж байгаа. Тэгээд тэр нь бол одоо маш ингээд хурдан одоо шийдэгдэх боломж өгөх ийм систем бол хийцэн байж байгаа. Тэгэхээр энэнийг одоо ингээд нөгөө баталгаажуулах яах гэдэг нь маш энгийн маш амархан болгоцсон байгаа технологийн шийдлэр бол. Энэгийн хувьд онцлогдож байхад хэр захимжсан байв? Одоо бас энэ эрүүл мэндийн захим системтэй холбоотойгоор яаж бүртгэлүүдээ хийж явж байна? Би анх удаа энэ системийн талаар сонсож байна. Ийм захимдсан байдаг гэж бол би өнөөдөр мэдээгүй. Тэгээд
цахимжсан юу одоо ашиглах те одоо энэ системийг ашиглах надад хэрэгцээ хязгаар гарч ирсэн гэхээр Бүгд найрамд Солонгос улс руу оншоо явуулахад одоо цаашлаад тэр одоо оншин буюу эндээс нөгөө биопси эдийн шинжилгээ аваад тэрний хариуг хэр баталгаатай вэ гэдгийг одоо Сөүл их сургуулийн эмнэлэгт очиод батлах одоо ийм процесс шаардлагатай болсон л доо. Тэгэхэд бол миний зүгээс бол цахимжилт нэгдүгürt мдэггүй, хоёрдугаарт юусоо ашиглаагүй. Тэгээд гуравдугаарт яг тэнд очиход бол манай одоо улсад хийгдсэн шинжилгээг хүлээмжшөөрөх нь өөрөө бас нэлийн учир дутагдaltaй байдгийн байна да. Одоо энэ магадгүй олон улсын юм систем байдаг бол тий одоо эндээс тэр одоо эдийн шинжилгээний хариуг тэр систем рүү оруулаад тэнд очиод ч гэсэн хүлээмжшөөрдөг юм байж болдгоо байх та гэж бодож ирсэн. Тэгэхээр би бол сайн мэдгүй. Тэгэхээр ямар ч зүйл олон нийтэд хандаж хэлэхэд бол манай эрүүл мэндийн систем нь бол онцлогооны хувьд бол бүрэн захимжсан юм байна. Зах зээл тоглогч нар одоо оролцогч нар нэмэгдэхийн хэрээр энэ захимжилт гэдэг бол өөрөө бас их том баталгаа болдог шүү дээ. Их баярлалаа. Бид бас Хорт авдрын ерөнхий нөхцөлөлийн талаар ихний хэсэгтээ ярилцлаа. Одоо үзэгчтэй бүгдээрээ хамтдаа Newsroom редакцийн сурвалжлагыг хүлээн авцгаая. Иргэдийн даатгалын үйлчилгээний салбарын талаарх мэдлэг мэдээлэл ямар төвшөнд байгааг хүлээж авъя. За мөн хэсэг хугацаанд завсарлаад эргээд ярилцлага үргэлжлүүлье. Монголчин хүн ам хэцөөтэй мөртлөө тэрүүрээ бүр бараг ихэнх нь Хорт авдраа яг их тусч шүү дээ. Ер нь бага насны хүүхдүүд их өвдөд байгаа юм шиг санагддаг шүү дээ. Маш өндөр байгаа шүү дээ. Ер нь Хорт хавдар гэхгүйгээр өвчлөл маш өндөр байгаа. Ер нь бол их л байгаа шүү дээ. Ер нь түүхнсний аюулгүй байдалтай холбоотой байх тал гэж бодож байна. Тэр хавдраар замаа алдсан шүү дээ. Би ч одоо хавдар судлалын үндэсний төвд совилогчаар 20 жил, сүүлийн 20 жил би одоо хаалгаан дээр зогссон шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр бол одоо айн байлдааны талбар шиг үнэхээр ийм совилогч нар үнэхээр одоо чин сэтгэлээсээ л хүний аим аврах гэж зогсож идэг. Тэгээд одоо жилээс жилд энэ хавдрын өвчлөл нэмэгдээд байгаа. Тэгээд өшөө одоо дундаж наслал залуучаад байгаа тийм ээ. Тийм учраас энэ бол одоо үнэхээр Монголд асуудал. Зүгээр ганц эмнэлэг дээр сонготой эмнэлэг дээр ороход бүгд л урьдчилсан сэргийлэх одоо шинжилгээ өгөл энэ ихэнх нь Хорт авдрын юутай л баг шиг юм да. Эрсдэлтэй юм уу? Одоо энэ хувийн даатгалын үйлчлэгийг та юу гэж боддог? Одоо нэг хүн өвдлөгт гэр бүлээрээ одоо ингэж санхүүгийн эрсдэлд ордог тийм ээ. Тэгэхээр урьдчилан сэргийлээд одоо хувийн даатгал хэрэгтэй юу? Хэрэгтэй. Хувийн даатгал хэрэгтэй. Сэргийж хувийн даатгал нь бол хамаагүй өөрт нь ашигтай болов гэж боддог шүү дээ. Арай найдвартай юм уу? Тийм. Арай өөр ашигтай. Дараа нь өөртөө ашиглахад. Хуваараа ер нь олон жилийн өмнөөс чухал байсан шүү дээ. Хүмүүс зарим мэддэг л байна. Яг өвдөд ирэхээрээ бол асуудалаадаг байхгүй. Одоо бол яг хэм мөнгөтэй л амьд үлдэж байгаа байхгүй. Мөнгөгүй бол тэгээд баяртай л гэж шүү дээ. Тэгэхээр энэ бол даатгалын тогтолцооны л алдаа байхгүй. Гэтэ даатгалтай байлаас гайгүйж болдог л байх. Яг тулсан үед гэх юм уу. Өвчсөн чинь яг мэдэгдэж ирдэг болохоос жоох эвгүй хийж магадгүй л. Ямар ч юм уу болж яах нь баталгаатай болгож байна та даатгах шин. Даатгал чухал шүү дээ. Даатгал заавалчгүй байх хэрэгтэй. Хэрэгтэй гэж үздэг. Дэмждэг шүү даатгал. Үзэгчтэй хөтөлбөртэй иргэн тавтай морилно. Ярилцлага үргэлжлүүлье. За тэгэхээр яг энэ хэсэгт илүү тодорхой ярилцъя те. Яг хэдийн хэмжээний вакцийг яг ямар одоо онцлогтойгоор эрсдлийг нь даатгаж байгаа гэх мэтчлэн те. Энэ тал дээр та бас тайлбар өгөхгүй юу? За тийм. Юу гэхээр манайх одоо Mobicom корпорац өөрийнхөө нийт хэрэглэгчийн одоо дараа төлбөрт болон хослсон төлбөртэй хэрэглэгч нартай тэр нь нийтдээ сая гаруй хэрэглэгч байгаа. Сая гаруй хэрэглэгчтэй энэ бүтээгдэхүүнээ үн төлбөргүйгээр санал болгож байгаа. Тэгээ яаж идэвхжүүлэх үү гэхээр хэрэглэгч маань өөрийнхөө Mobicom аппликейшнаараа ороод энэ бүтээгдэхүүнийг идэвхжүүлэх болцоод тэгээд хэрэглэгчийн одоо хэрэглээний багцаас хамаарат 1-4 сая төгрөгийн даатгалын хамгаалтыг Хорт авдрын даатгалын хамгаалтыг бид нэр бүх хэрэглэгчтэй өгж байгаа гэсэн. За тэгэхээр мэдээж бас асуулт гарч ин тэ бусад хэрэглэгчд яах юм бэ? За бусад монголчууд бүх хэрэглэгчд яах юм бэ тэ? За бусад хэрэглэгчд бол одоо манай mobilife.mn гэдэг сайтаар ороод манай Connect Life-ийн бүтээж гисэн сайт байгаа. Тэр сайтаар ороод хэрэглэгч өөрөө тэрийгэ бүртгүүлээд аваад их болцоод. Тэгэхээр энэ хэрэглээ өөрөө яаж явах вэ гэхээр яаж явж байгаа гэхээр манай Mobicom аппликейшн дээр орохоор хэрэглэгчийн одоо үндсэн бүртгэл байгаа. Гэхдээ тэрийг дахиад бид нэг ийм мөнгөлийн системээр баталгаажуулаад за энэ хэрэглэгч одоо эрэгтэй хүн юм уу, эмэгтэй хүн юм уу
ямар настай юм те. Тэрнээс нь хамаарат даатгал гэдэг чинь өөрөө бүтээгдэхүүн өөрөө тэр хүний онцлогоос хамаарч тэр нөгөө юу хураамжинд тодорхойлогддог те. Тэгэхээр тэндээс тодорхойлогдоод гарч ирнэ гэсэн. За тэгээд жишээлх юм бол одоо юу гэдгийг 4 сая төгрөгийн хамгаалалт авсан хүн гэдэг бол те. Одоо яг амьдрал дээр бол магадгүй 4 сая төгрөг хангалттай биш байх л та. Одоо яг хорт авдрын тодорхойлогдсон одоо дөрвөн хэмжээ хэлжсэн те. Одоо нэлээдгүй зардал гардаг. Тэгэхээр яг 4 сая төгрөг бол тийм хангалттай биш. Гэхдээ ямар ч лсэн бид нар эхний ээлжинд Mobicom корпорац яаж яхаар хэрэглэгчид тэр мэдрэмжийг төрүүлэхийн тулд тэр даатгалтай гэдэг тэр мэдрэмжийг төрүүлэхийн тулд энэ бүтээгдэхүүнийг санал болгож байгаа гэсэн. Тэгэхээр яг хөө хэрэглэгч тэрийг авчихад за энэ надад хангалттай биш байна гэж үзэх юм бол магадгүй хэрэглэгч хажууд нь байгаа өөр нэмэлт бүтээгдэхүүнийг сонгоод өөрөө тэр бүтээгдэхүүнээ сонгоод гэрээгээ төвчүүлээд явах болцоод. За тэгээ бас нэг онцлог нь манай энэ бүтээгдэхүүн 100% дижитал. Ямар ч цаас юм байхгүй, ямар ч салбар дээр явах юм байхгүй. Яг зөвхөн өөрийнхөө цаг хугацаа орон зайнаас үл хамааран та яг гар утасны аппликейшн дээр бүгдийн 100% идэвхжүүлж болно гэсэн. Тэгээ нэг идэвхжүүлсэн байхад та ингээд утсан дээр ингээд харагдах нь шүү дээ. Хамгаалагдсан тий. Амьдралын даатгалаар хамгаалагдсан гэдэг бол танд ямар мэдрэмж төрөх вэ тий. Яг тэрийг л бид нэр одоо хамгийн ихний ээлжинд гаргах зорилготой байна. 100% дижитал амьдралын даатгалын үйлчилгээ та бас яг онцлоо тий. Яг аппликейшнаараа ороод нөгөө хэрэглэгчийн бас нөгөө touch point гэж яддаг шүү дээ. Яг даатгалаа сонгоод дотроо бодоод гэдэг ч юм уу тэр дундаж хугацаа ер нь хэд байсан бол? Одоогийн явж байгаа хугацаа нь ерөөсөө баг 20 секундд л явагдаж байгаа. Тэгэхээр юу нь бол нөгөө авж байгаа энэ ойлгож хэрвээ бид нэр ойлгож хэлж чадах юм бол авах дээр ямар ч одоо юм төгсөлт баг гарахгүй үүсгэргүй тийм энгийн процесстэй байгаа. Хин ч одоо тэнд эргэлзээл ч юм уу тийм юм баг байхгүй тийм. Хамгийн чухал нь зөвхөн Mobicom биш бүх хэрэглэгчид хамрагдах боломжтой. Гэхдээ вебсайтаараа тийм. За энэ дээр яг бүтээгдэхүүний төрлүүд дээр бас хараад үзэх онцлогтой санагдлаа. Би бол нэвтрүүлэх эхлэхийн өмнө ойлгохдоо за хорт тавдраар онцлогдсон тохиолдолд тухайн багцыг хүлээж авна гэж бас ийм ойлголт төрж исэн. Гэтэл энэ хим имчилгээний дэмжлэг, орлого таслалын дэмжлэг их мэтчлэн бас бүтээгдэхүүнүүд нь төрөлжсөн байгааг бас харж болохоор байна. Тэгэхээр яг энэ орлого тасалдал болон бусад төрлийн үйлчилгээнүүд дээр бас нэмэлт тайлбар өгөхгүй. Тэгэхээр яг зүгээр энэ өргөдөр энэ юу нь яаж явдаг процесс вэ гэдгийг эхлээд бидэд ойлгох хэрэгтэй. Манай өрхийн санхүү дээр яг ямар дарамт хийгээд байгаа юм бэ гэдэг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр заа нэг 40-50 сая төгрөгийн яг Монгол дотоод дэмжүүлж чадах бол одоо ингээд шок орж ирлээ, санхүү шок орж ирлээ. Тэгэхээр энэ шок чинь яг бид нар бэлэн байгаа юу, бэлэн биш байгаа юу гэдэг хамгийн ихний асуулт асуух хэрэгтэй. За тэгээд бэлэн байсан ч гэсэндээ бид нар өөрсдөө ингээд хоригдлуулж байгаа мөнгө чинь л одоо байхгүй болж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ үл хизээч юм илүүдл одоо зүйл биш байхгүй. Илүү ингээд одоо энэ бол маш чухал одоо хэрэгцээтэй байгаад гэсэн бид нар энийг ойлгох хэрэгтэй. За тэгэхээр за цоо шинээр хор тавдраар онцлогдлоо гэх юм бол нэг 10-аас 30 сая төгрөгийн одоо нөгөө одоо дэмж одоо юу гэх юм нөхөрлөлбөр авах боломжтой. Энэ яаж гарч ирсэн тоо юм гэхээр одоо энэ хор тавдраар онцлогдоод явж байгаа хүмүүс ч өөрөө 25% нь дандаа зээл авч энэ асуудал шийдэж байгаа гэсэн үг. Тий. Тэгэхээр ихэнх нь ингээд дандаа зээл аваад энэ асуудал шийдэж. Тэгээд энэ зээлийн хараас дахиад нөгөө зээлээ төлнө бол ингээд нөгөө хор тавдртай тэмцэгчсэн биш баг санхүүгийн асуудалтай орно. Ингээд бүр ийм асуудал ороод байгаа учраас энэ одоо асуудлыг эхлээд орж ирэхэд ядч нэг 20-30 сая төгрөг шилжүүлэх хэрэгтэй юм байна. За тэгээд нөгөө хүмүүс маань дээрэс нь ажиллаа хийгээд явж чадахгүй шүү дээ. Хор тавдраар өмчлсөн одоо эмчилүүлээ явж байгаа юм чинь. Доорож нэг 5-6 сарын эмчилгээ зайлшгүй шаардлагатай орно. Тэр хооронд нь нөгөө ард нь үр хөвгтөнд байж байгаа ингээд хэвийн амьдарч байгаа процесс чинь ингээд тасалдаад эхлэхээр орлого нь яах юм бэ? Цалин нь яах юм бэ гэдэг асуулт чинь. За тэгэхээр тэрэн дээр нь ядаж нэг 10 сая төгрөгийн саруулгын 2 сая төгрөг явуулаад ингээд нэг 10 сая төгрөг явуулах ийм одоо хамгаалтын шийдэл гаргасан байж байгаа. За тэгээд өндөртөх дэмжлэгээ хийх шаардлага гарна. Химийн эмчилгээ, төвийн эмчилгээ, янз бүрийн эмчилгээ хийх шаардлага. Тэгэхээр тэр чинь бас л мэдээж улсын даатгалаас бол энийг одоо өмнөгөө хийж байгаа гэхдээ маш их очер дараалттай. Тэгэхээр гэлс гараад энэ хувийн эмнэлгүүдээр явуулаад хийлье гэхээр бас л тэр нь төлбөртэй байхгүй. Тэгэхээр тэрэн дээр нь ядаж бүтэн биш юм аа гэхэд дахиад нэг 10 сая төгрөгийн дэмжлэгийг ингээд үзүүлээд юм. Ингүүл энэ асуудал нэг юм цогцоороо нэг ингээд арай энэ хүнд нэг юм хүртээмжтэй зөв бол тэрүүнийг яг нэг зөв хамгаалж хэлэх юм байна гэдэг шийдэл гаргана. За ингээд одоогоор бол энэ нийт хамгаалтын хэмжээний 50 хүртэлх сая төгрөгөөр үргэлжлэх одоо авах боломжтой байхаар бол ийм хийгдсэн байж байгаа. Тэгээд дэж энэ бол одоо юу гэдэг энэ 50 сая төгрөгөн дээр залуу одоо эмэгтэй ирж ороод ирж гэх юм бол нэг 5,000 төгрөгөөс эхэлж байгаа жишээний. За ингээд хамгийн дээш яваад одоо эхлэхээр нэг 20-30,000 төгрөглөж байгаа жишээний. Нэг ийм одоо хамгаалттай ийм бүтээгдэхүүн гарсан байна. Энэжигийн маань хувьд өөр төрлийн даатгалд хамрагдсан байдаг уу? Одоо эд хөрөнгийн даатгалч гэдэг юм уу те? Миний хувьд бол эд хөрөнгийн даатгал байгаа. За тэгээд эд хөрөнгийн даатгал байгаа. За эрүүл мэндийн даатгал мэдээж байгаа. Тэг яг үндсэн нэг ийм даатгалууд одоо хамрагдсан байдаг. Тэгэхээр яг саяны яхав тохиолдол дээр би нэмээд
хэлэхэд энэ бол яг бодиттой тулгардаг эрсдэл гэх юм уу? Яг ингээд өнөөдөр хорт хавдраар ингээд гинт онцлогдсон хүний хувьд бол хамгийн ихэнд бодогддог зүйл бол санхүүгийн эрсдэл байхгүй юу? Ерөөсөө л санхүү л бодогдно. Угаасаа энд би хэрэг мөнгөтэй үлээ. Энэ өвчтнийг давах хэмжээний мөнгө надад байгаа юу? Би энийг мөнгөгүй учраас давахгүй одоо ингээд нас орж байгаа хүмүүс ч гэсэн харамсалтайгаар маш их байгаа шүү дээ. Тийм учраас одоо мөнгө гэдэг зүйл байхгүйгаас болж хүний амь нас ирсэн гэдэг бол хамгийн одоо гонигтай зүйл байхгүй юу? Тийм учраас энэ даатгал бол миний хувьд тэр утгаараа айгүй үнцэнтэй. Тэгээд хүмүүст хэрэгтэй. Тэгээд цаашлаад зөвхөн хорт хавдар биш амьдралын даатгал бол маш хэрэгтэй даатгал гэж бодогдож байна. Бүр бас олон жилийн өмнө бидний нэг ийм ойлголт байдаг шүү дээ. Хорт хавдраар онцлогдсон бол ерөөсөн эмчилгээгүй гэдэг ч юм уу тий. Одоо бол харьцангуй боломжтой, эмчлэх боломжтой гэх мэтчлэн тий арга аргачлал жоохон хөгжөөд байх шиг байна. Тийм, ер нь бол одоо хорт хавдар бол үхлийн өвчин гэж хэлэхэд хэцүү болсон. Ер нь бол хорт хавдрыг эмчлэх боломжууд маш олон байгаа боловч өндөр үнэтэй эмчилгээтэй байгаа. Одоо яг дотоод болон гадааддаа яг олон төрлийн өвчний эмчилгээний дундаас хамгийн үнэтэйд орно гэж бол би бодож байна. Тийм. Тэгэхээр энэ өндөр үнэтэй эмчилгээнээс шалтгаалаад авч чадахгүй байгаа нь хамгийн олон тохиолдол болохоос биш. Шууд одоо ингээд хорт хавдар туслаа бол үхлээ гэдэг тэр ойлголт бол одоо ер нь жоохон хоцрогдож байгаа. Тийм учраас санхүүгийн хувьд эрслээс хамгаалагдсан байх нь бас их чухал болоод байна. Яг би бас нөхөн төлбөр хураамжаа төлөх одоо систем гэх юм уу те нэг дор төлөх үү аль эсвэл цуулж төлөх үү гэх мэтчлээ. Энэ дээр ер нь яаж уян хат нөхцөл санал болгож байгаа юм бол хэрэглээ шүү дээ. Тэн дээр би нэг санаал одоо яг энэ бүтээгдэхүүн ингээд хэлсэн ба те тэр 10-аас 30 сая төгрөгийн одоо нэг удаагийн дэмжлэгүүд бол нэг удаа олгох нь гэсэн үг те. Тэр 10 сая төгрөг бол одоо 2 сая төгрөгөөр 5 сар үргэлж одоо цуулж явна гэсэн үг те. Дараагийнх нь тэр нөгөө орлого туслалын дэмжлэг бас тэр хэрэглэгч өөрөө тэрийг бүтээгдэхүүнээ сонгоно гэсэн үг. За би эндээс энийг авъя, энийг авъя гэх те бүтээгдэхүүнээ сонгоё. Тэр нь ингээд дижиталаар ингээд байж н аппликейшн дээр. Тэгэхээр тэрийг аавна гэсэн. Тэгэхээр тэр юугаа бодох юм бол ингээд хэрэглэгчд өөрсдөө сонголтыг өгч байгаа. Тэгэхээр нэг удаа авах уу, annuity гэж ярьдаг, цуулж авах уу, те жилээр авах уу гэдэг нь бол хэрэглэгчийн өөрийнхөө сонголт байна. За тэгээ нөгөө талаасаа яг бид нэр яагаад хорт хавдрын даатгал эхлээ сонгосон бэ гэхээр хорт хавдрын даатгал хорт хавдар өөрөө яг нөгөө оншин тогтоох юм бол тийм маргаан багтаа. Маргаан багтаа учраас бид нэр одоо ингэ тийм тэр ялангуяа бидний анхны энэ бүтээгдэхүүн бол хэрэглэгчид тийм хялбархан ойлгомжтой байлгаа гэдэг үднээс энэ бүтээгдэхүүнээ сонгосон. Хэрвээ тэр яг нөгөө оншин тогтоогдоо тийм юу үүсэх юм бол тэрэн дээр яг тэр нөгөө холбогдох бичгээр нь баталгаажаад тэгээд тэр дороо одоо нэг юм уу тэг гэдэг тий хоёрын сонголттой тий. Тэгэхээр тийм учраас тэр одоо өөрөө их тийм шийдвэр гаргахад амархан гэдэг утгаараа бид нэр сонгосон байна. За яг хураамжийн тухайд одоо бид нэг ийм одоо санхүүгийн хувийн санхүүгийн менежментийн асуудал байдаг шүү дээ. Нэг дор төлөх үү, за төрөнгийн даатгалын тухайд ялангуяа тий 203 саяын хөрөнгийг нэг дор одоо 0.000-ны хэдэн хувиар тооцохоор бас өндөр дүн болдог шүү дээ. Тэрийг яаж шийдэж байгаа вэ? Тэрийг цуулж төлөх боломжтой юу хураамжийн хувьд тий? Жишээлбэл 30 саяын хүн төлбөр бүхий одоо буцааж авах эрх бүхий тий ийм санхүүгийн хамгаалтыг авлаа гэж бодоход бид нэр өнөөдөр хэдийг төлөх юм бэ гэдэг дээр бас нэг бодиттой одоо жишээ хэлж өгөөч. Би одоо ингээд 36 настай хэрэгтэй юм баггүй. Тэгээ надад дээр гарч ирж байгаа үнийн дүн бол сарын одоо би 50 сая төгрөгийн хамгаалттай татгал авч байгаа. Тэгэхээр надад дээр нэг 12500 төгрөгийн одоо гарч ирж байгаа. Тэгэхээр 12500 төгрөг би яг өнөөдөр 12500 төгрөг нь сарын төлбөр тийм сар болгон төлж байгаа. Тэгээ гэрээний хугацаа бол 5 жилээрэгдэж байгаа. Тэгээ би сард бол 12500 төгрөг төлөх юм байна. Дараагийн 5 жилийн хугацаанд сард үнэ нь огт өөрчлөгдөхгүй юм байна тийм инфляц болсон ч одоо ингээд байж гин гэсэн. Тэгэхээр надад айгүй юм амар санагдаж байгаа. Тэгээ мэдээж 12500 төгрөг ч одоо би бол ингээд кофе уугаал яваад байгаа. Тэгэхээр би нэг л кофений мөнгөөр ингээд бүтэн сарынхаа энэ 50 сая төгрөгийн хамгаалтыг авчина. За ингээд энэ дээр бол энийг ингээд дадлын компаниуд бол хурааж одоо нэг хураамж авахд бол маш хэцүү учраас ерөөсөө ингээд сараар ерөнхийдөө багтаал гаргадаггүйсэн. Бид нар Mobicom-тай хамтарснараа ямар том шийдэл оруулж ирсэн гэхээр энийг зүгээр та утасныхаа төлбөр дээр давхар би гаргая гэдэг шийдэл гаргаж ирсэн байгаа нь одоо энэ дээрээс айгүй юм хүнд бол маш энгийн болж байгаа гэсэн. Тэгэхээр та яах вэ гэхээр утасны хөтөлбөр дээр би нэмээд авчаарай гэдэг төвч байгаа. Тэгэхээр тэн дээр дарчих юм бол тэгэл гэрээчин баталгаажаал утасны хөтөлбөртөө цуглуулж явах боломж нь бүрдэж байгаа. Мэдээж ороод бас бүтэн одоо нэг одоо 12500 гэж одоо 60 орчим хэмжээнд 600 гаруй мянган төгрөг төлөх хасаад байна. Тэгэхээр тэр нэг мөнгийг би одоо шууд нэг дор төлж гэсэн бас болно. Тийм төлбөрийн сонголт байгаа. Тэгэх юм бол за би нэг төлчөөд зөвхөн 5 жилдээ сайхан 50 байж яа гэж бас болохоор байна шүү дээ. Тэгэхээр тэр бүх төлбөрийн сонголтууд одоо яаж нэг санхүү дээр нь ачаа энэ ч өөрөө нэлээд том санхүү хамгаалт тэрнээсээ санхүү дээр нь ачаа болохгүй байх боломжийг энэ сар болгон
одоо төлөвийн шийдэл дээр илүү ингээд оролт ирсэн байж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэрэглэгчид бол баг бүх хүн энийг авах боломжтой юм гэсэн юм ойлгож байна. За их баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ энэ хэсэгт шууд цэгийн редакцийн сурвалжлагыг та бүхэнд хүргэе. Хэсэг хугацаанд завсарлаад эргээд уулзъя. Манай улсад хор тавдрын өвчнөд нүүр тулаагүй хавдрын эмнэлгийн үе цахаагүй гэр бүл тун ховор болж энэ төрлийн өвчнөр өвчлөгчдийн тоо жил ирэх бүр нэмэгдэж байна. 2024 оны байдлаар улсын хэмжээнд 8700 гаруй хүн хор тавдраар өвчлжээ. Гэр бүлийн нэг гишүүн хор тавдраар өвчлөхөд тухайн гэр бүл санхүүгийн дарамтанд орж орлогогүй болох өдөр хоногийг зээл тусламж гордож өнгөрөөдөг хүндхэн бодит байдалтай нүүр тулгардаг. Тэгвэл Mobicom Corporate Connect Life даатгал компани хамтарч Mobile Life үйлчилгээ нэвтрүүлж хор тавдрын улмаас иргэдэд учирч буй санхүүгийн эрсдлийг бууруулах энэ хүнд байдлыг хялбар байдлаар даван туулах, өрхийн орлого тасалдах эрсдлээс хамгаалах, эрсдлийг урьдчилан тооцож хамгаалах дадлыг төлөвшүүлэх зорилготойгоор амьдралын болон эрүүл мэндийн урт хугацааны даатгалын үйлчилгээг нэвтрүүлээд байна. Mobile Life даатгалын үйлчилгээг авахын тулд гэрээсээ гарах шаардлагагүй. Та Mobicom-ийн хэрэглэгч байхад хангалттай бөгөөд гар утснаас Mobicom-ийн аппликейшнд нэвтрэн уг үйлчилгээнд бүртгүүлж даатгалын төлбөр тооцоогооч онлайнаар хийнэ. Mobile Life даатгалын үйлчилгээнд дижиталаар гэрээгээ байгуулдгаараа онцлог бөгөөд даатгалын төлбөрөө гар утсныхаа төлбөр дээр нэмж төлгөөрөө давуу талтай. Mobile Life амьдралын даатгалын төлбөр нь сард хамгийн багадаа 5,000 төгрөг төлөхөөс эхэлнэ. Хэрэглэгч хүсвэл өөрийн хэрэгцээнээс хамаарч 10 саяас 30 сая төгрөг төлөх боломжтой. Одоогийн байдлаар бид нэр хор тавдрын даатгал, орлого хамгаалах амь насны даатгал гэдэг хоёр бүтээгдэхүүнийг бид зах зээлд санал болгочод байгаа. Тун удахгүй ипотекийн зээлийн даатгал гэх мэт зөндөө олон шин төрлийн ийм даатгалын бүтээгдэхүүн гарна. Хор тавдрын хувьд болохоор бид нэр хэрэглэгч хүсэх юм бол 10 сая, 20 сая, 30 сая төгрөгийн хор тавдрын даатгалтыг өөрөө сонголтоор авах боломжтой байгаа. За энэ дээр нэмээд химийн имчилгээний нөхөн төлбөр, орлого таслалын нөхөн төлбөр гэх мэт бас сонголтуудыг нэмээд авах байдлаар хэрэглэж өөрөө хүснээр сонгож болно. За төлбөрийн хувьд болохоор Mobicom-ийн төлбөр дээр сар болгон гаргаад явах, нэг доор гэрээний хугацаанаа төлөх, хагас жилээр төлөх гэдэг олон төрлийн бас зөндөө олон сонголтууд энэ бол байгаа. Хэрвээ та хор тавдраар өвчлсөн тохиолдолд Mobile Life-аас нөхөн төлбөр авахдаа компани үүд хаалгыг сахих шаардлагагүй. Нөхөн төлбөрөө мөн л онлайнаар нэхэмжилнэ. Ингэхдээ Mobicom-ийн аппликейшнд нэвтэрч нөхөн төлбөрийн маягтыг бөглөн батлоогийн шинжилгээний албан ёсны хариу зураг оруулж хүсэлтээ илгээхэд л хангалттай. Нөхөн төлбөрийн хүсэлтийг ажлын 3 өдрийн дотор шийдэж олгодог байна. Тэгэхээр хор тавдрын даатгал маань ерөнхийдөө нийгэмд өрхөд учирч байгаа энэ томоохон санхүүгийн эрсдлийг тогтворжуулах ийм үндсэн ач холбогдолтой байдаг. Амь насны даатгалд хамрагдсан өрхийн энэ санхүүгийн эрсдлийг даах чадвар маш сайн болдог. За үүний өмнө хамгийн гол нь бид нэр хор тавдрын даатгалыг ингээд бүх хэрэглэгчдэд санал болгосноор бид нар хамгийн түрүүнд энэ нийгэмд юу хэлэх гээд юм гэхээр эрсдлээ одоо даатгуулах байлаа. Эрсдлээ ингээд урьдчилан төлөвлөөд хамгаалуулах энэ нэг зам төлөвт суралцаасаа энийг ач холбогдлыг ойлгосоо гэдэг энэ санхүүгийн боловсролыг сайжруулах үндсэн юм зорилго тавьсан байна. Mobicom Corporate зөвхөн харилцаа холбооны салбарт ажиллах бус нийгэмд үүсээд буй томоохон асуудлыг шийдвэрлэх нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа ажил бол Mobile Life даатгалын үйлчилгээ юм а. Ташрамдуулахад Mobicom-ийн дараа төлбөрт болон хосолсон төлбөрт үйлчилгээний хэрэглэгчиддээ 4 сая хүртэл төгрөгийн үнийн дүнтэй хор тавдрын даатгалд хамрагдах эрх биелэгдэж байгаа юм байна. Хөтөлбөртөө эргэн тавтай морилно үзэгчтэй. За хор тавдрын тохиолдлыг бид хэд түрүү харсан 8000 гаруй жилдээ дунджаар байна гэж. Mobicom-ийн хосолсон болон дараа төлбөрт хэрэглэгчийн тоо 1 сая. За саяхан би Pages-аас харж илаа Mobile Life-ийн хэрэглэгчдийн тоо эхний бүр хэдхэн хоногийн дотор 20,000 хүн давцсан байна тий. Тэгэхээр энэ төрлийн зах зээлд яг даатгуулагч талаасаа цаашдаа одоо бизнес төлөвлөгөө талаасаа гэх юм уу тий хэдэн хүнийг хамруулна гэж зорж байгаа. Яг хэрэглэгчийн зүгээс харахаар тэр бүтээгдэхүүн үйлчилгээг авж ин хийхээс илүү яг тэр хэмжээгээрээ бас мэдлэг, соёл, эрсдэл бас буурж ин гэсэн ийм үнцгээс ажиглагдаж байна. Яг тоо хэмжээний хувьд ямар төлөвлөгөөтэй явж байгаа вэ? За Mobicom Corporate яагаад энэ бизнест орсон гэдэг нь Mobicom Corporate бид нэр тийм хэрэглэгчийн одоо
сан байна тий. Хэрэглэгчийн сан дээр тулгуурлаад одоо яг энэ бүтээгдэхүүнийг санал болгож байгаа гэсэн үг тий. Тэгэхээр бид нар яг өмнө яг ийм кейс биднэрт байсан. Тэгээ 5 жил 6 жилийн өмнө бид нар одоо Монпе гэдэг одоо төлбөрийн шийдэл анхны цахим мөнгийг Монгол банкны зөвшөөрлөөр аваад тэгээ тэр бүтээгдэхүүн танигдаад ингээ гараад нийгэмд банк бүсийн салбарын одоо хэрэглэгчийн тоог одоо 100 мянгаас 1 сая болгож нэмэгдүүлж ирсэн. 100 мянгаас 1 сая. Тэгэхээр тэр чинь бол одоо яг нөгөө нэг ийм хэрэглэгчийн суурь баазыг ингээ те одоо маш финтек шийдлэр ингээ те нэмэгдүүлж ирсэн. Яг тэрнтэй адилхан тийм одоо үзэгдэл бид нар гарна гэсэн тийм төсөөлт байгаа. Тэгээ одоо яг өнөөдөр бид нар энийг нээгээд 9 сарын 11-ээс хойш одоо ингээ өнөөдөр ингээд 22 23 хоног явуулж байна те 23 хоногийн хугацаанд бид нар өнөөдрийн байдлаар 30 мянган хэрэглэгчтэй болсон байна. Тэгээ 30 мянган хэрэглэгч гэдэг бол баг тоо биш. Тэгээ хэрэглэгч бол маш хурдан энийг дасан зохицож авч байна. Тэгээ би бол илүү одоо энэ нөгөө үлдсэн 970 мянган хэрэглэгч маань аваасаа те энд бол ямар нэгэн тийм хүнээс гарах зардал байхгүй, нэмэлт зардал байхгүй. Гэхдээ энийг аваад үзчих те энийг ингээд мэдрээд те одоо бол бид нар юу гэж төсөөлж байгаа хэрэг ирээдүйд яг монголчууд бүгдээрээ яг энэ амьдралын даатгалаар даатгдсан гэдэг тийм соёлтой болоосоо гэж үзэж байгаа байхгүй. Тэг яг энийг ингээд мэдрээд ингээд авцсан байх юм бол бүх хүмүүс энийг ойлгодог болно. За тэгээ энэ бол зөвхөн ихний бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэхээр дараагийн одоо өшөө сонирхолтой бүтээгдэхүүн бол гарч ирэх байна. Санхүүгийн зохицуулах хорооны нэгдсэн тайланд 24 оны байдлаар за ердийн даатгал, урт хугацааны даатгал хоёрыг бас харьцуулсан үзүүлэлт нь одоо л ердийн даатгалын бүтээгдэхүүнүүд маань хурамжийн орлогоорооч тэр одоо хөрөнгөөрөөч тэр хөдөлбөрөөрөөч тэр хамгийн өндөр хувьдыг бас эзэлж байгаа. Та сая дурдлаа цаашдаа энэ бүтээгдэхүүнийг хөгжүүлээд явна гэж. Тэгэхээр би дараагийн бүтээгдэхүүнүүд юу байх бол те одоо хорт авдрын эрсдлийн даатгал маань өөрөө бас насны хязгаарлалтай байгаа. Өшөө цаашаа өргөжих төрлүүд нь ер нь яаж төлөвлөж байгаа бол ямар судалгаатай явж байгаа вэ? За энэ бүтээгдэхүүний хувьд бол мэдээж Монголд амьдралын даатгал байхгүй гэж хэлж болохгүй тийм одоо жижигхэн одоо бол сая байсан. Тэгээ бид нар энэ нөхцөл байдлыг өөрчлөхийг хичээж байна. Тэгээ мэдээж энэний цаана бол ингээд машин эвдэрхээр одоо бидэд засуулаад болоод сураад шүү дээ. Сурцсан байна гэсэн үг байхгүй энэ нэгсэндээ бол. Тэгэхээр одоо та өвдвөл яах юм бэ гэдэг ер нь асуудал тий. Таны гэр бүл орлогогүй бол яах юм бэ? Тэ ер нь би урт хугацаанд энэ санхүүгийн асуудлаа төлөвлөж сурах уу гэдэг одоо энэ асуудлуудыг энэ компани шийднэ гэсэн. Тэгэхээр бид нэр одоо сайн ярьж байгаа миний өргөтөр за хорт авдрын мэдлээ сая зөндөө ярьж байна. Хорт авдрын эрсдлэрүүд ингэж одоо шийдэж бас болох юм байна. Ингээд хэлбэрхэн шийдэж болох юм байна. За тэгэхээр дараад нь бид нэр тэгвэл миний өрх ер нь орлогогүй гэж юу юм те. За тэгвэл нэг хөдөлмөрийн шийдвэр алдвал яах вэ? Өргөч нь дахиад орлого болж байна. За бид нэр хосорол амьдрал юм чи хин нэг нь нас оруул яах вэ? За ингээд энэ эрсдлүүд бол айгүй чухал эрсдлүүд юм гэсэн. Тэгэхээр олон улсад ер нь яаж юм гэхээр хэрвээ нас орох юм бол нэг одоо тухайн одоо нас орсон хүнд гэр бүлд нь тухайн хүний орлого нэг 36 сар үлдчихэж тэр айлын санхүү, өрхийн санхүү ингээд шууд хүн зөвлөлтөнд орохгүйгээр ингээд арай нэг алуурхан буцаж гарч ирж байгаа юм дүр зэрэг хэлж байгаа байхгүй. Тэгээд бүхэл дэлхийгээрээ ер нь бол тэгж амьдарч байгаа гэсэн тийм. Тэгэхээр бид нэр тийм юм байна уу гэхээр би өнөөдөр одоо ингээд тэгээд дээрэс нь ямар асуудал бас үүсэж байгаа гэхээр хоёр эрэгтэй дутмын нэг нь 55 наснаас өмнө нас орж байгаа. Тэгэхээр 55 нас ирж байгаа эмэгтэй хүн чинь ерөөсөө нэг нь л нөхөргөө тэг хоёр хүүхэдтэй ч юм уу гурван хүүхэдтэй байж магадaltaй. Тэгэхээр тэр хүмүүсийг яаж амьдрах юм бэ гэдэг одоо асуудал ирдэг гэсэн. Тэгэхээр тэн дээр бид нар бүтээгдэхүүн гаргасан байгаа. Орлого хамгаалтын даатгал гэдэг ийм төрлийн бүтээгдэхүүн. Тэгэхээр мэдээж нас орлтын эрсдлийг хамгаалж байгаа. Тэгэхээр энэ дээр яаж яах гэхээр за би орлогоо үлдээе 3 жилийн хугацаанд үлдээе гэдэг одоо жишээ нь бүтээгдэхүүн одоо энд одоо гарцсан явж байгаа. Тэгэхээр тэрийг хэрвээ сонголоо гэх юм бол за би нэг сар 3 сая төгрөг одоо 36 сарын хугацаатай үлдээх юм бол нэг 108 орчим сая төгрөг үлдээж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэрэн дээр одоо би жишээ нь одоо яг хамрагдсан байгаа байхгүй. Тэгэхээр нийт 118 сая төгрөгийн хамгаалалт авсан байж. Тэгэхэд сард надад нэг 59 мянган төгрөг гарч байгаа. За эмэгтэй хүн дээр бол баг энэ 3 дахин баг гарна. 2 3 дахин баг. Яг бол эмэгтэй хүнээс орлол харьцангуй бага учраас. За тэгэл нөгөө адилхан нэг дахиад нэг 10 20 мянган төгрөгөөр ер нь бол би бол ингээд тултал бүх хамгаалтыг авч үзсэн шүү дээ. Тэгэхээр ингээд өөрийнхөө санхүү тохируулаад магадгүй 50 сая төгрөгийн хамгаалалт авъя, 40 сая төгрөгийн хамгаалалт авъя, 80 сая төгрөгийн хамгаалалт авъя гэдэг. За тэгээд ингээд авахд бол 18-тай эмэгтэй дээр 2200 орчим төгрөг гарч байгаа. Тэгэхээр бодлоо тэгээд 2200 төгрөгөөр одоо ингээд өөрийгөө хамгаалах юм боломж гэдэг чинь. Тэгээд энэ одоо боломжийг бол ингээд социал дээр бас энэ хорт авдрын даатгалын бүтээгдэхүүний араас гаргаж байгаа. За ингээд энэний араас бол бид нар бас давхар ямар бүтээгдэхүүн гаргах юм гэхээр одоо олон улс education endowment гэж нэрлэдэг тийм боловсролын хоригдлын бүтээгдэхүүн. За манайд явдаг банкуудын гаргадаг, санхүүгийн байгууллагын гаргадаг боловсрол биш. Тэд нар яадаг вэ гэхээр хоригдлуулж явжгаад 18 сар 21 мөн дүндэр өчдөг. Энэ даатгалын хоригд боловсролын хоригдлол ямар одоо даатгал ялгаатай юм гэхээр хэрвээ тэр дунд нь явжгаад аав ээжийнх нь хэн нэг нь нас орчих юм бол тэр мөнгийг даатгалын компаниас ингээд
үүсээсээр байгаа тэр хүүхдийг яг тэр одоо зорилгод нь хүргэдэг. Аав ээж нь байхгүй байлаа гэж тэр хүүхэд боловсролынхаа зорилгод хүрэхгүй байх гэсэн үг байна. Тэгэхээр тэр боломжийг гаргадаг ийм одоо бас төрлийн бүтээгдэхүүн ба. Тэгэхээр бид эзэж тийм бүтээгдэхүүн авч үзег байгаа гэсэн үг байна. Тийм төрлийн бүтээгдэхүүн гарна. За тэгээд нөгөө одоо ингээд эрсдлүүдэд бууруулчих юм бол дараад бид нар орлогоо төлөвлөх одоо урт хугацаатай эвдрээр орлогыг яаж төлөвлөх вэ гэдэг бүтээгдэхүүнүүд байгаа. За ингээд энэ бол ингээд үе шаттай гараад ингээд явах бас ийм төлөвлөгөөтэй байгаа. Маш сонирхолтой бүтээгдэхүүн л ингээд араараасаа гарна. Хэрэглэгч талаас хэрэгцээ шаардлага ер нь юу вэ? Одоо сая жишээлбэл боловсролын бүтээгдэхүүний хамгийн ихний концепцаас хэллээ шүү дээ тий. Би одоо ингээд яг энэ мэдээллийн талаар сонсож байхдаа энэ даатгалыг хамгийн сонирхож сонсож байсан байхгүй юу? Яг тэгэхээр за яг миний хувьд бол хорт тавдар тусаад одоо имчилгээ хийлгээд ингээ хяналтанд явж ин тэ тэгэнгүүт амь насны даатгал одоо амьдралын даатгал дотроосоо амь насны даатгал буюу хэрвээ за одоо энийг одоо муу ёрлно гэж монголчууд ярьдаг те гэхдээ муу ёр бол биш хүн зүгээр эрсдлийг тооцоолж байгаа асуудал тэгэнгүүт хэрвээ би ямар нэгэн тохиолдолд нас орсон тохиолдолд миний хоёр охины санхүүгийн одоо хэрэгцээг хэн хангах вэ? Хэн хамгаалах вэ гэдэг асуудал хамгийн одоо эмзэг сэдв баггүй юу? Тэгэнгүүт тэрэн дээр амь насны даатгал орж ирж болж байгаа. Тэгээ дээр нь энэ боловсролын одоо endowment гэдэг одоо боловсролын энэ даатгал хамгааллын даатгал тий энэ даатгал бол надад хамгийн сонирхолтой санагдаж байгаа байхгүй яа тэгэхээр ямар нэг эрсдэл тохиолдсон одоо хүн болгоны санаа зовж байгаа юм бол хүүхдүүд маань яах вүлээ үлдсэн хүмүүс маань яах вүлээ л гэж хүмүүс ер нь яг эхлээд өвчин тусаад боддог. Угаасаа би ч гэсэн анх хавдар туслаа гэдэг мэдээ аваад ерөөсөө л ганц толгойд орж ирж исэн зүйл бол миний хоёр охин одоо яах вүлээ яг тэгэхээр би бүх санхүүгийн зохицуулдаг хүн байдаг. Тэгэнгүүт одоо ингээд хоёр хүүхдүүд боловсролын хин хариуцах уу те цаашлаад одоо юу идэж уугаад ямар орон байранд ингээд амьдраад цаашлаад ирээдүйн ямар ч баталгааг болчихж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт энэ дээр бол даатгал хамгийн чухал гэдгийг би тэр үед л ойлгоод одоо ч гэсэн энэ даатгалууд гарахаар яг одоо хамрагдъя гэдэг шийдвэртэй байгаа. Их баярлалаа. Яг том тоонуудыг харъя л да тий. Mobicom-ийн зүгээс хэрэглэгчтэй эхний 1-4 сая төгрөгийн хамгаалтыг бэлэг болгосон ба гэж та өмнө дурдчихсан. Энэ бол мэдлэг мэдээллийг түгээ ийм соёлыг илүү бэхжүүлэх гэсэн ийм зорилготой гэж. Энэ одоо нийт дүнгээрээ хэдийн хэмжээний хамгаалт вэ? Цаашдаа ер нь олон хэрэглэгч нэвтэрхийн хэрээр энэ шинэ бүтээгдэхүүний зах зээл талаас харуул хэдийн хэмжээний ер нь зах зээл яригдаж болохоор юм бэ? Үйлчлэгээний зүгээр энгийн жишээ. Одоо өнөөдрийн бид нэр өгж байгаа тийм энэ 1-4 сая төгрөгийн хамгаалт. За дунджаар 2 сая төгрөг гэж бодъё те. 2 сая төгрөгийн хамгаалт. Тэгээ 1 сая хүнд гэдэг үржид үзэх юм бол 2 ихний төгрөгийн хамгаалт гэсэн үг. 2 ихний төгрөгийн хамгаалт гэдэг бол одоо те бага мөнгө биш. Тэгээ бид нар яг энэ одоо зах зээлтэй тийм шин тийм давлгаа гаргая те яг хүмүүс ингэж хамруулдаг болъё. Тэгээ одоо сая энэ жий хэлж байгаа хүмүүс ердөөс энийг мэдэхгүй байна. Тэгээ энийг хэрэглэхгүй байна. Тэгэхээр яг энийг яг мэдрээд хэрэглээд ингээд өдөр тутмдаа ингээд өөр ингээд яг тийм талах шиг болох хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар одоо яг ирээдүйд энийг маш том бидний харж байгаа би нэг тоо баримт хэлээ л да. Дэлхийд дээр одоо ер нь энэ даатгалын одоо зах зээлийн одоо дотоодын нэмэгдэлтэнд эзлэх хөв бол дунджаар нэг 5-аас 7% баг шүү. Монголд бол 0.6% баг. Тэгэхээр ердөөсөө бид нэр яагаач хүнэс те даруй 10 дахин баг энэ зах зээл ердөөсөө өгч байгаа хүнэс. За тэгээд дээрэс нь тэр дундаа Монголд байгаа өнөөдөр даатгалын зах зээл те одоо 98% нь эрдийн даатгал буюу богино хугацаатай даатгал. Тэгээ 2% нь урт хугацаатай даатгал гэж. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр одоо энэ зах зээл мань өөрөө бүр огт хөгжиж эхлэх байгаа. За тэгээд дэлхийн одоо юуг үсэх юм бол трендийг үсэх юм бол нэг ойролцоогоор 50-50 баг шүү. Эрдийн даатгал одоо урт хугацааны даатгал амьдралын даатгал. Тэгэхээр биднэрт энэ зах зээл бол цаашаага нэлээд тийм томрох тий одоо хэрэглэгчид ингээд өдөртөн хэрэглээ занших юм бол энэ одоо ер нь л би бол түрүүн хэлснээр яг талхтай адилхан бүтээгдэхүүн болох хэрэгтэй гэж. Даатгалын компани талаасаа ер нь бизнес төлөвлөлтөө яаж хийсэн бол? За мэдээж нөгөө бизнес юм чинь тий ашигын байгууллага. Гэхдээ мэдээж энэ утга учиртай. Арай нөгөө энэ ихтэй жоохон хүнд сэдв баггүй ер нь амьдралын даатгал урт хугацаанд ер нь санхүүг төлөвлөнө гэдэг чинь өөр ингээд зээл олгох, хадгаламж татах гэдэгтээс арай жоохон хүнд сэдв гэж байгаа. Тэгэхээр ер нь ингээд бас энэ санхүүгийн салбарын өөрийн хөгжилтэй холбоотойгоор орж ирж байгаа юм л да. Ингээд санхүү салбар нь өөрөө хөгжөөд ийм юм байх юм байна гэдэг ингээд хүмүүс нь ч гэсэн боловсроод тодорхой хэмжээний бас ингээд мөнгөтэй болж иж тэг ингээд за одоо би ер нь л ингээд зохицоор нь ингэж харах юм байна. 5-10 жилээр хөлөвлөх юм байна гэдэг энэ одоо бас соёл орж ирж ингээд явж байгаа. Гэтэ манайх бол арай л тэнд хоцрогдсон ер нь бол явж байгаа. Тэгэхээр энэ даатгалын компаниудын нийт одоо
хэмжээ чинь бол нэг 600 тэрбум 700 тэрбум гэх ингээд нэг юм оранж хийж байгаа. Тэгэхээр түрүүн өмнө цахил ирсэн нэг 50% байх хэрэгтэй. Тэгэхээр удахгүй энэ бол хэрвээ бид энэ зах зээлийг одоо маш хурдтай хөгжүүлж чадах юм бол тэр хэмжээний одоо боломжоор бол төхөж ирнэ гэсэн үг. Тэгээд дээрэс нь нөгөө урт хугацааны даатгагдчихвал юу хийдэг вэ гэхээр тэтгэврийн хөрөмтөл хийх хэрэгтэй. Бид нар энэ нөгөө тэтгэврийн хөрөмтөл гэдэг бол энэ буцаагаад бүх хүмүүс бол бид нэр одоо дундаа юу эзэмших юм бэ? Яаж одоо ер нь урт хугацаанд санхүү хамгаалах юм бэ гэдэг асуулт шүү дээ. Тэгэхээр тэрийг бас одоо урт хугацааны дадлын кампани эрхэлж болдог. Тэгэхээр тэр төрлийн бүтээгдэхүүнүүд бас гаргаад явна. За ингээд харахаар ер нь бол за нэг богино одоо дунд хугацаанд бол бид нэр одоо энэ эрдэнэ дадлын зах зээлтэй тэнцүү хэмжээр очих хэрэгтэй. Энэ дэлхийн жишгээр очих хэрэгтэй. Цаашлаад энэ одоо тэтгэврийн асуудлыг бас давхар гаргаад явах хэрэгтэй гэсэн ийм одоо байр суурьтай бизнес төлөв тохиолдол. Дүрм журм зохицуултын тухай сайжруулах шаардлагатай зүйл байдаг уу? Зохицуултыг мэдээж одоо юу гэдэг юм бид нэр тэтгэврээр бол мэдээж зохицуултын шаардлага байгаа. За тэр нь ямар одоо зохицуултын шаардлага вэ гэхээр дэлхийн бүх улс орн бол тэтгэврийн одоо ингээд олон талбар тогтолцоотой байгаа тийм манайх ч юм л одоо ингээд эв сангийн нэгдлийн тогтолцоотой явж байгаа. Тэгэхээр тэр тогтолцоо бол өөрөө ингээд нэлээд хуучирч гсэн тогтолцоо байж байна. Тэгэхээр бидний одоо ингээд яг бидний үеийнхэн бол тэтгэврт гарахад ер нь тэтгэвэр авах гэсэн маш эргэлзээд болсон. Одоо өнөөдрийн нөхцөлөд байж байгаа байхгүй. Тэгэхээр тогтолцооны үдгээр бид нар энийг бол дэцсэх хэрэгтэй. Тэтгэвэр засгийн байгууллагууд бол би маш сайн харж юмшиж байгаа. 2010 оноос хойш дэлхийн одоо банк одоо дэлхийн ингээд бусад бүх зөвлөх компаниуд бол манайд баг миний санахад 7-8 удаа зөвлөмж өгсөн. Тэгээд бүх зөвлөмжүүд бол энэ одоо олон талбартай болооч тий тэтгэврт гарахаар нь ядаж энэ хүнийг нэг юм яаж амьдрах нь жоохон тодорхойлоод өгч гэдэг байхгүй. Тэгэхээр бид нар бол одоо бол тэтгэврт хараад ядуу болдог ийм тогтолцоотой амьдарч байгаа учраас за энийг ингээд яаралтай засах байх. Гэтэ намрын чуулганаар орно гэдээ явж байгаа учраас энэ дээр бол одоо ажил бол хийгдэж байгаа гэж харж байгаа тийм. Эрх зүйн шинжилтүүд нэгдэж байгаа хаа. Тэгэхээр зөвхөн эрх зүйн шинжилгээ хийгдэж болчихгүй. Энэний араас бол одоо компаниуд нь маш одоо энэ хүмүүстээ энэ мэдээлэл түгээгээд ингээд сайн ажиллах хэрэгтэй байна. Давхар. Бизнесийн байгууллагууд нь бас сайн ажиллах хэрэгтэй. 30 мянган хэрэглэгч богино хугацаанд бүртгүүлсэн гэж та түрүү тоо хэлжсэн. Энэ хэрэглэгчний онцлогийг дүн шинжилгээ хийж үзвэл ямар харагдаж байна? Насны хувьд ч юм уу, эсвэл үнэн ч хэрэглэгч гэдэг юм уу те? Эсвэл аппликейшн илүү сайн хэрэглэдэг хүмүүс нь байна уу? Яг ямар онцлог харагдажсэн бол? Ер нь бол хүмүүсийн хамралт бол нэлээд сайн байгаа. Гэхдээ бидний эхний төсөөлжсэн арай өөр үр дүн харагдсан. Одоо яг бүтэн нарийн судалгаа хийгэв нь яг бидний эхний гарсан одоо хэрэглэгчийн одоо бүртгүүлсэн байдалтай хэрэглэгчийн бүтээгдэхүүн сонгосон байдлыг харах юм бол бидний анхны одоо Connect Life Mobicom хоёрын хамтарсан бизнес төлөвлөгөө байгаа. Тэрнээс арай өөр дүр зураг юу харагдсан гэхээр бидний төсөөлөл бол нэлээд ахмад настай улсууд тий 30-аас дээш 40-оос дээш настай хүмүүс илүү одоо нэг даатгалд хамрагдах гэтэл залуучууд илүү их хамрагдсан. 20-оос 30 насны залуучууд ихэнх дийлэнх нь хамрагдаж байна. Тэгэхээр тэр бол одоо нэг арай өөр тэр нэг санхүүгийн боловсролын ойлголт арай өөр багш байна гэж харагдаж байна. Тэгээ хоёр дахь нь болохоор бид нар одоо яг бидний эхний санал болгож бүтээгдэхүүн бол үнэгүй бүтээгдэхүүн шүү дээ. 1-4 сая төгрөгийн хамгаалтыг өгч байна гэтэл яг бодит байдал дээр бид нар яг 22-нд үндсэн нэг төлбөртэй бүтээгдэхүүн, тейлер бүтээгдэхүүн гаргасан чинь тэр бүтээгдэхүүнийг маш хүмүүс хурцтайгаар авч байна. Бидний төсөөснөр бол за энийг хүмүүс авахгүй эхлээд ямар ч лсэн үнэгүй бүтээгдэхүүн авах гэж бодтол төлбөртэй бүтээгдэхүүнийг шууд хүмүүс сонгоод аваа явж байна. Тэгэхээр тэр бол хүмүүст бол хэрэгцээ шаардлага байна гэдэг нь бол тэндээс харагдаж байна л да. Гэхдээ хамгийн гол нь нөгөө талаасаа бид энийг маш сайн хүмүүст ойлгуулах хэрэгтэй. Тэгээ ойлгуулах юм бол бидний төсөөлөл бол энэ ондоо ер нь нэг 100 мянган хэрэглэгч бол одоо ангалтаа орчих юм байна гэсэн тийм төсөөлөлтэй байна. Түрүү инжээ маань хэлжсэн бас ойлголт мэдээлэл маш сайн байх хэрэгтэй байна гэд тэ хариуцлагатай байх хэрэгтэй байна, төлөвлөх хэрэгтэй байна гэд ер нь яавал хувь хүний даатгалын эрсдлээс өөрийгөө хамгаалах тэр цахилга бат, тэр сэтгэлгээ, тэр соёл суух бол та үн дээр бас олон нийтэд хандаад өөрийнхөө туршлагаасаа хуваалцахгүй. Миний бодлоор яг зөвхөн нэг энгийн үгээр хэлвэл айдас. Ер нь бол юу ч тохиолдож болох юм байна гэдэг айдас мэдэрсэн үед хүн эрсдлээс өөрийгөө хамгаалж эхэлдэг. Тэгэхээр одоо ингээд айгүй тайван байна гэж би бодож байгаа байхгүй. Хүн угаасаа ингээд зовлон болон өвчин тулгараагүй цагт айгүй тайван байдаг. Харин зүгээр нэг удаа айдас мэдэрсэн бол тэрнээс цааш эрсдэл бол үргэлж миний хажууд тэгээд манай гэр бүлд байж идэм байна. Энийг би хамгаалах арга хэмжээнүүдийг авах хүн нь би юм байна гэж ойлгодог. Тэгэхээр одоо нэг талаасаа ингээд зүгээр жишээ аваад яриа л да. Тэг өнөөдөр за миний ойр дотны нэг хүний ээж нь хорт тавдар тусчих. Тэгэнгүүт тэр хүнд халаасанд нь 2 сая төгрөг л байгаа. Тэгээд ээжийнх нь одоо тэр захын зардлын хаанч хүрхгүй тий. Тэгээ энэ хүн одоо яаж тэр зардлыг нөхөх вэ гэдэг шууд сэтгэл зүйн болон санхүүгийн дарамтанд унж байгаа. За миний хувьд ч гэсэн адилхан яг хорт тавдар туслаа хамгийн түрүүнд
санхүүгээ бодож эхэлж байгаа байхгүй юу. Гадагшаа явж эмчилүүлэхээс өөр аргагүй байдалд орж байгаа. За энэ чинь хэдэн зуун саяар яригддаг төлбөр те. Энийг надад байгаа юу өнөөдөр. Тэгээд за энэ бүх хуримтлалаа зориулаад дуусны дараа амьдрал яаж үргэлжлэх вэ? Одоо энэ чинь ажил хийхгүй болохоор орлого тасалдчихж байгаа. Тэгэхээр энэ орлогыг би яаж нөхөх ёстой вэ? Цаашлаад за ингээд ямар нэгэн байдлаар би өөрөө нас барлаа гэж бодоход хүүхдүүд маань хин дэмжих вэ? Ямар нэгэн даатгал надад байхгүй байсан цаг үе шүү дээ тий. Тэгээ бодохоор тухайн одоо эрсдэл айл болгондны нэг хүнд одоо байгаа угаасаа хорт тавдар гэж ярил өрх болгонд нэг хорт тавдар байгаа. Тэгэхээр энэ эрсдлийг яг боддоор ойлгоод тэгээд надаа яг өмнө нь уулзж байхад хэлжсэн үг нь айгуу санаанд гинт буулаа л да. Хүнийг яг хайрлна гэж байгаа бол зүгээр нөгөө хоосон хайрлах нэр биш. Жигнэсээ яг эрсдлээс хамгаалах гэдэг бол чин хайр юм а гэж надад хэлжсэн. Тэр үг нь айгуу үнэн санагдчихсэн баггүй. Тэгэхээр тэр үг ч гэсэн би одоо ингээд хүмүүст хэлмээр байна. Яг хүнийг одоо хайрлах юм уу өөрөө хайрлаж байгаа бол яг бодит үйлдэлийг аваач ээ л гэж хэлмээр байна. За их баярлалаа та бүхэнд бидний урилгыг одоо хүлээн авч хүрэлцэн ирж бас даатгалын салбарт шинээр нэвтэрж байгаа маш онцлогтой бас олон нийтийн хэрэгцээ шаардлагыг эрүүл мэндийн хэрэгцээ шаардлагыг одоо хангасан ийм шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа та бүхэнд бас баяр хүргэе. За өдөртөө энд хүрээд ярилцлага маань өндөрлөж байна. Анализ, засаглал ба зах зээл хөтөлбөрийн маань энэ удаагийн дугаараар даатгалын салбарт тэр дундаа амьдралын даатгалын салбарт шинээр нэвтэрсэн бүтээгдэхүүн үйлчилгээний талаар болон даатгалын зах зээлийн гол тоглогчид, харилцаа холбооны тоглогчдтой хамтран яаж ийм өвөөжтэй новацлог шийдлийг бүтээж болох вэ гэдэг энэ асуудал дээр төвлөрч ярилцлаа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Бодлого тодорхойлогч, зах зээлийн түлхүүр тоглогчдын дунд эрүүл өрсөлдөөн, хөгжил, бүтээмж, инновац боожих боломж. Зорилт дагуулсан галгарсан асуудлуудад дүн шинжилгээ хийж, бодит санаачлан, үйлдэл гаргалгааг хамтран хилэлцэх холбоос. Анализ шоу засаглалт нээлттэй зах зээлд шударга зарчмыг нэхнэ.